Сайн мэцхан оо дуучин Жавхлангийн алсад цугаа ээждэг гитар дээр хэрхэн тоглох вэ? За эхлээд барилтуудаа үзүүлье. Ми минор, ми мажор, ля минор, си минор, ре мажор, тэгээд соль мажор, до мажор. За энэ 7 барилтыг ашиглаж тоглох нь. За ашиглах таталт нь P I M I A M I M. За бидний байнга ашигладаг таталтаас баг зэрэг өөрчлөгдсөн байгаа. Арийнх нь 3 V 4 нь. Энэ хэсэг жоохон өөр байгаа. За тэгээд нэг мөрөнд 4 бүтэн таталт явна. Тэгэхээр ихний мөрөнд 4 байрлалт байгаа учраас 1-1, 1 байрлалтан дээр 1 бүтэн таталт явна гэсэн үг. Хамгийн сүүлийн 4-р мөрөн дээр 3 байрлалт байгаа. Тэгэхээр хамгийн сүүлийнх нь 2 удаа бүтэн таталт явна гэж ойлгоорой. За эхнээс нь явж үзье. Сүүлийнх нь болохоор доошо доошо дээшэ дээшэ доошо доошо дээш дээшэ доошо дээшэ. За таанд үзүүлье. 1 г 2 и 3 и 4 и и. Яг бэ. За тэгэхээр та цохилтоор явж үзье. Тахилт маань бол нэг мөрөнд 4 байрлалт байгаа ч гэсэн цохилтоо 2 хуваах хэвээр 1 2 3 4 ингэж байрлалтаа солих байгаа. За тахилтаа явж үзье. Асад сууга амжилт хүсье. Энэр жавхлангаа сэрэцгээгээрээ асууж тодруулах зүйл ах юм бол коммент хэсэгт үлдээгээрээ. Баярлалаа.